сэтгэл биш тээ. Би ердөө цайхан сэтгэлтэй биш. За, миний сэтгэл нь ердөө цайхан биш. Чиний юу гэсэн үг вэ? Би чи сайхан сэтгэлтэй шүү дээ. Чи чи их яг миний цоолго. Чи сайн бодсон юм уу? Чи чи дээр чи хамгаалнасаа тоглож үзсэн л багы гоё шүү дээ. Хэрэггүй юм ээ. Наад хоригч. Туслая гэсэн сэтгэлгүй бол тэр л үз. Би Вильямда бүх үнэнээ хэлнэ. За өнөөдрийн туш хэлсэн хамгийн ухаантай өгчин наадч юм байла. Би Вильямда үнэнээ хэлнэ шүү дээ. Бүр Савойер странд хинтээ олсноо хүртэл хэлнэ. Юмнээ. Вильям угаасаа огц юм ууртай хэлгүй. Намайг алхал ахал та. Тэгэд дараа нь бас тэр хүнийг ч алах байх. Угаасаа надад амьдрах сонирхол олоо. Араа энэ юу гэж хэлэх юм бэ? Цөхрөнгөө барах. Байд улам хурцтаад байгаа шүү дээ, тийм ээ. Нэг хүүхэд байсан, хоёр болгочлоо. Тэр хүүхэд ийм утаврыг мэдээ. Тэр үеэ л аргалаа л гэсэн. Одоо хоёр болсон. Хоёрын хоёр юм чи ихтэй юм ихтэй байдаг. Тинчээ юм ихтэй байдаг. Аргаа бар гэдэг чинь одоо ч зүгээр. Хат хууч энийг цаа гэж үү. Тэгээ тийм хэмжээнд очихсоо зүгээр. Зүгээр гоо гаргалах те тийм нэг одоо л тийм хуурай харагдаад байгаа байхгүй юу? А тэгэнгүүт жимид бас нэг тийм ухаа юу ашиглав. Хүн ингэхээр зүйл тийм ангилдаг. Энэ зохиол дотор бол анзаарх юм бол мэжигийн үгэн дотор чамаа хэлсэн байх гэж дандаа хараа байдаг гэсэн үг. Хоёр гурван газар хэлээ тий. Тэгээд чи тэр өөрийгөө л боддог гэдэг тийм үг байдаг аахгүй тий. Нэг тийм эгоизм үнэтэй байгаа. Тэр эгоизм мэтэр бол энэ ч тоглох тастай юм шиг байна.